Ингээд ихний мэдээ 4 жилд нэг удаа зохиогддог өвлийн олимп ирэх 2 дугаар сарын 6-нд Итали улсад эхэлнэ. За хүн төрөлхтний эв нэгдлийн илэрхийлэл болсон наадамд Монгол улсаас 3 тамирчин оролцох эрхээ авсан. Тодорхойлбол уулын цааны эрхтэй төрөлд Ариун Бат оролцсон. Энэ нь Монгол улсаас уулын цааны төрөл олимпийн эрх авсан анхны тохиолдол болж байна. За мөн гүйлтийн цааны эрхтэй төрөлд Арч Бадрах, эмэгтэй төрөлд Ариун Тунгалаг нар оролцохмаа. Тамирчдын хувьд олимпийн эрх олгох олон улсын тэмцээнүүдэд амжилттай оролцож шилдэг 20 улстай өрсөлдөхөөр бэлтгэж байна. Манай тамирчдын хувьд Ski Resort цанын баазад бэлтгэл хийж байгаа. Олимпийн нээлтээс 14 хоногийн өмнө Итали улсад очиж цагаагаар орчин нөхцөлдөө дасах бэлтгэл хийхээр тэд зэхэж байна. Бэлтгэл сургалтын хувьд сайхан хангагдаад ер нь явж байгаа. Одоо ер нь хэдэн төрөлд орохоор сонгосон байгаа. Ер нь энэ жил бас нөгөө скатлон гэх шин төрөлд бас орох нээлттэй. Ер нь бүх гараанд л гарах боломж байгаа. Тэгээд скатлонд ер нь өөрөө бас энэ жилийн үед бас олимпиад гараад үзчихье гэж бодож байгаа. 15 хоногийн өмнө Яталид очиж яг олимпиадын хажуухан талд бэлтгэл хийх юм байна. Одоо бид нар Германд тэмцээнд орчоод тэгээд Итали руугаа явчих юм. Италид очиж бэлтгэл хийж байгаа. Тэгэхээр тэр хугацаанд бол бид тэр цагаагаар, тэр цас, тэр нөхцөл байдалд надад дасан зохицол тэндээ бэлтгэлээ хоолойтой дасан зохицол бэлтгэл юу тэмцээн оролдоонд орно гэж төрлөж байгаа. Олон нийтийн дунд Монголын баг тамирчид олимпиад урилгаар орж байгааг их ташаа мэдээлэл гарсан. За тэгвэл манай улсыг төлөөлөх тамирчид олимпийн оноо цуглуулах тэмцээнүүдэд амжилттай оролцож бүх төрлийн гараанд гарах эрхтэй болжээ. Эрхээ авахтаа бол манайх одоо бүр зэрэгэл гэж бүр шилдэгүүттэй оролдохоор тийм эрх авчаад байгаа. Тэр нь болохоор өмнө тэр оролдог гэсэн тэр нэг зай медаль ордог байсан. Одоо бол ерөөсөө олимпийн бүх зайдаа орж болохоор тийм эрх авчихсан. Зэрэгэлдээ оролдож байгаа. Тэр тэмцээнүүдэд ороод оноогоо цуглуулад авсан гэсэн үг шүү дээ. Тийм, оноогоо бүр бүтэн цуглуулад бүр одоо тэр томчуудтай оролдох тэр өндөр оноогоо авчихсан явж байгаа гэсэн. Энэ удаагийн олимп Монгол улсын өвлийн спортын хувьд шинэ хувцас нээж байгаа. Тодорхойлбол уулын цанын төрөлд анх удаа тамирч өрсөлдөн. За мөн гүйлтийн цанын төрөлд оролцож байгаа тамирчид өөрсдийн нөөц бололцоодоо тааруулан бүх төрөлд оролцох онцгой буюу дээд зэргийн эрхтэйгээр оролцож байгаагаараа давуу тал болж байгаа юм.